Сайн уу? Налагчуудаа хайр түгэе. Мэдчилгээ хүргэлт маань үргэлжилсээр ээлжид шинэхэн дугаараа Эрдмийн их өргөө болсон Чандман Эрдэнэ сургууль дээрээс та бүхэндээ төлөөлж байна. Хүслийг минь гүйцээж хорвоод мэндэлсэн хөөхөн алаг үр баяр жавхландаа Эрдмийн баярын мэнд хүргэж аав ээж эгч дүү нарын зүгээс сурлагын амжилт хүссэн ээлжид гинтийн бэлгэр бяцхан хүүг баярлалцгаая. Ганц дуртай хаан тодгор жахан багнаас мэн. Сайн уу? Баяр жавхлан уу? Өө за баярын мэнд хүргэе. Баярлалаа. Үгүй медаль авсан юм уу? Үгүй ямар гоё юм бэ. Анаа нөгөө налгачуудтай хайр түгэе гэд мэдчилгээ хүргэлтээс яг одоо дүүдээ гоё гинти бэлэг барихаар хүрэлцэн ирээд байна. За юун түрүүнд баярын мэнд хүргэе, сайхан баярлж байна уу? Сайхан баярлж байна. За баяр жавхлаа, одоо хоёлаа тэр бичлэг рүү маш сайн харах хэрэгтэй шүү. Зөө. За манай мэдчилгээ үргэлт маань үргэлжилж байна. Чанван Эрдэнэ сургууль дээрээс ээлжид энэ гоё ганган залуутай үргэлжлэж байна. Бичлэгийг үзэж сууж байгаа олон хүмүүс өөрийгөө танилцуулъя тэхүү. Аль сургуулийн хэдий хэд ангийн сурагч хэн бэ? Аа, би Чанман Эрдэнэ сургуулийн 5 ангийн сурагч би Баяр Жавхлан байна. За өнөөдөр миний дүүгийн хувьд Эрдмийн баяр болж байгаа. Бага ангийн багшаа баярлалаа гэж хэлээд одоо дунд ангийн том агаа болох гэж байгаад нь баяр хүргье. Баярлалаа. Тэгэхээр өнөөдөр Баяр Жавхлангийн хувьд маш гоё баярын өдөр болж байгаа. Тэгэхээр Жавхаад маань зориулаад бас ийм гоё бэлэг өгөөд явуулсан байна. Чи хэнийг гэж бодож байгаа илээ? Ээж. Ээжийг гэж бодож байгаа. За тэгвэл хоёулаа манай Баяр Жавхлангийн таасан таамаг зөв байна уу, буруу байна уу гэдгийг харахын тулд эхлээд анаага маш сайн сонсох хэрэгтэй шүү. Заа юу. Тэгээд бэлэг хинээс вэ гэдэг нь тодорхой болно. Хүслийг минь гүйцээж хорвоод мэндэлсэн хөөхөн хонгор хүү минь чамдаа баярын мэндийг хүргэж байна. Омглон залуу насыг минь оосорлож орчлон хорвоод мэндэлсэн орчлонгийн утга учир болсон эрхэм хонгор хүүдээ ээж аав нь хязгааргүй хайртай шүү. Эрдмийн баярын мэнд хүргэе. Ингээд миний хүү чинь том агаа болж байгаа шүү. Дунд сургуулийн босхийг алхаж байгаад амжилт хүсье. Хайртай шүү хэмээн аав ээж эгч дүү нарын зүгээс Баяр Жавхлангийн баяр дээр баяр нэмсэн байна. За тэгээд баярын мэнд хүргээд бэлэг гардуулъя, хүлээ авах. Охин хүслээр чигүрэлсэн бэлгийн сарул өргөнэ. За тэгээд Баяр Жавхлан, чамд гинтийн бэлэг яаж чадсан уу? Чадсан. Одоо энэ бичлэгийг бас аав ээж эгч дүү нар нь үзээд сууж байгаа. Яг энэ цаг мөчид гэрийнхэндээ юу гэж хэлмээр байна? Аа, гэрийнхэнтэй өдөө хүртэл намайг хайрлаж байсан баярлалаа л гэж хэлмээр байна. Ангийнхандаа намайг дандаа тусалж дэмждэгт баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд хөөхөн дүүгийнхаа ирээдүйн сурлага, хөдөлмөр, урлаг бүхий л зүйлд нь амжилт хүсье. Сайхан баярлалаа. Баярлалаа. Тэнгэр эцгийн алган дээрээс Тэмүүд мөрсөд ирсэн юм аа. Содмог алг үрмин Тодмэний баясаар төрсөн юм аа. Ээжийн цагаан